За бид хүн өглөө 9 цаг тэг минутанд эхэлсэн. Тэгээ газар олголтын өргөдлүүлэн авах ажлын хэсэг маань за яг одоогийн байдлаар 01 цаг 15 минутанд өндөрлж байна. За энэ хугацаанд бид хүн 326 иргэнээс 448 өргөдлийг хүлээн авч хамгийн цэг дарагт одоо өргөн мэдүүлэхээр ажлын хэсэг маань ажлаа дуусгаж байна. За 3 иргэнээс гомдол ирсэн байж байгаа. За нөтрөөд болоод бас нэг тодорхой хэмжээний одоо бичиг баримтны шаардлага хангаагүй ийм зүйлүүд байсан. Энийг бас аймгийн засаг дарагт боломжлон мэдэгдэж эргээд тухайн 3 иргэн рүүгээ бид бүхэн одоо албан бичгээр хамт болно гэдгийг илэрхийлж байна. Манай газрын харилцааны албан агчид маань энэ 448 газрыг иргэн хянаж үзээд за боломжтой боломжгүй гэдэг зүйлээр нь ялгах байх гэж ойлгож байгаа. За тэгээд аймгийн засаг дарагт манай ажлын хэсэг бас дахин хуралдаж энэ ажлууд ингээд бидэд энийг аваад дуусчлаа гэсэн үг биш. Дахин хуралдаж эцсийн шийдвэр үр дүнгуудыг гаргаж ард иргэдтэй мэдээлнэ гэж ойлгож байна.